second, okay? This one is about past simple. 자, past simple 이면 옳은 사람이면 we use the past simple for action that occurred at a different time, state or imply in the past. 자, 이 오늘 여튼만 이렇게 터뜨려 놓은 이 차고 짠 옳은 사람 봤을지. 자, Tina arrived in then last week. Tina 옳은 사람 went 이렇게 했어. Okay, second, for action that happened immediately after one another in the past. 자, 이 오늘 여튼 타고 다루한 드니 따라 바스니 오르기를 옹신 사탈하네. He left the house, walked to the station, and caught a train to Rehan. 자, 드니만 유이 바신가서 알아? 석사들 왔었어? 이 다음 사 탑만 얻는데 Rehan으로 여왁 갈들기 유이 벌쳤다. 드니 쏠다. Okay, next one. For habits or states which are now finished. 자, 아닉 조실. Or states 기드맨이 오울 야틀맨. 디르님이 이거 다 떴어. I worked for Martins when I was younger. 아래 총자르는 배학 디르이디. 비유 Martin 다칠뜨겠어. 나인 산울다. Note. In this last case, 남긴 수치인 үйл явдалмайн, we can also use expression, 바с нэгэн өөр хэлдэй ашгалж болмо, use it to бойу байсан, тэр зүйлэй тасан цогцаад хийдэг байсан. She lived or used to live in Jomburg. Тэр гадар юн амдардаг байсан, тэ? Бада амдархаа болчихсан, гэс утгсан нагаар, аруучж болмо. Okay, time expressions used with the past simple. 자, 무슨 цагт мен ийм нэгэн цаг хугацаа засан хэлүү хүн ташилдагдсан юм байна. Yesterday. Өчигдөр then дараа нь when хизээ. How long ago? Хэр хугацааны өмнө. Last night. Last night. Өстөршөн. Last week. Үй, өнгөрсөн долоо. Last month. Өнгөрсөн сард. Last year. Өнгөрсөн жил. Last Friday. Өнгөрсөн тавчилдөр. Last October. Төрөө сарын 10 сард. Okay, 3 days. 3 долоо. 3 weeks. 3 days. 3 өдөр. 3 weeks. 3 долоо хоног. Where it go, woman, in 1999. Okay, past continuous. Өнгөрөн үргэлжлэх цаг. We use the past continuous. Бид нар юу юм? Өнгөрөн үргэлжлэх цагийг ашигладаг. For an action, нэг үйл явдал. Which was in progress at the state time in the past. За, нэг үйл явдал тэр мэн in progress гэдэг нь үйл явцсан өнгөрсөн цагт нэг тогтсон цагт болж байна. Өнгөрсөн үед тогтсон цаг хугацаанд нэг үйл явдал үргэлжилж болж байна. We don't mention when the action is started or finished. Тэгэхээр бид нэр хизээ үйл явдал эхэлснийг бас дуусахныг үе сануулдаггүй. At 8 o'clock this morning, I was getting ready for work. Өнөө өглөөний 8 цагт би юу юм? Ажилдаа явхад бэлэн болсон байлаа. Second, for an action which was in progress when another action interrupted it. За, нэг үйл явдал болж байна. Process, progress гэдэг нь үйл явц болж байна. Харин тэр үед өөр нэгэн үйл явдал тухайн үгэлбэрт мэн, тухайн үйл явдалт мэн саад болгоно юм. We use the past continuous for an action in progress. За, энэ үед мэн өнгөрөн үргэлжлэх цаг мэн юу юм? Тухайн үйл явдлыг progress буюу үйл явц удаа хугацаагаар юу юм болж байгаа юм бэ? And the past simple for the action which interrupted it. Okay? In brackets, short action. За, өнгөрсөн цагийн хувьд болохоор нөгөө үйл явдалт мэн юу юм? Саад болгоно хэ. Энэ мэн юу гэж богино үйл явдал байх юм байна. They were walking to the station. Тэд нар юу юм? Буудал руу алхаж байсан. Автобусны буудал руу тий. When тэр үед нь they saw the accident. Тэр үедээ тэд нар яасан? Аваарас л харсан. Next one. For two or more simultaneous action in the past.
За 2 буюу түүний стейшний үйл явдлын өнгөрсөн үед болох нь. The children were playing in the garden while their mother was trimming in the hedges. За хүүхдүүд цэцэрлэг дотор тоглож байх үед байсан тэр үед зуурна while ээж нь юу хийжсэн? Ээж нь мод таарчсэн тийм мэдээтлийг таарчсэн. Okay, next one. To describe the atmosphere, setting, etc. Give background information to a story. За, ямар нэгэн уур амьсгалыг дүрслэх юм байна. Тэ? За, тэр байдлыг нь. А, бас юу юм? Ямар нэгэн түүхийг, тэ? When I woke up, I found the sun was shining and the temperature was rising fast. За, би өглөөрт болсон, тэ? Ингээд би юу юм? Би олж хавлаа. Нармэний газрын халуунаар шарж байлаа. Бас юм, халууны температур минь маш хурдтай өсөж байлаа. Liz was making breakfast in the kitchen while John and Sarah were drinking coffee on the balcony. За, Liz амин өглөөний цайгаа хийж байлаа. Галтонд. Яг тэр зуур. John, Sarah хоёр минь балкон дээр, тагтан дээр coffee уугаад байж байлаа. Okay, the time expressions used with the past continuous. За, цагийн зохицуулгын хувьд өнгөрсөн цаг дээр ийм үг ашиглагдсан юм байна. While буюу үеэр, биш зуур. When буюу үеэр, as буюу магцныс, all morning, бүхэл өглөө ч юм, all evening, бүхэл орой ч юм, all day, бүхэл өдөр ч юм, all week, бүхэл 7 хоног ч юм. За, past perfect tense. Буюу өнгөрөн төгсөх цагийн хувьд. We use past perfect. За, past perfect-ийг бид нэг үг ашигладаг юм байна. For an action which happened before another past action or before a state term in the past. За, нэг үйл явдал тэр мэн юу юм? Өөр нэгэн үйл явдлын өмнө тохиолдсон юм байна. Эсвэл өөр нэгэн үн тогтсон цагийн өмнө өнгөрсөн цагт юу юм болдгийг юм байна. Жишээ нь, we had finished dinner by the time they arrived. Тэднийг ирсэн тэр цаг мөчид бид нар юу орон хоолоо итчихсэн байсан. Бид нар ингээд ирсэн тийм үү? Ирсэн зэрэг тэр цаг мөчид бид нар хоолоо итчихсэн байсан. Okay, next. For an action which finished in the past, whose result was visible at a later point in the past. За, нэг үйл явдал. Тэр мань өнгөрсөн дууссан юм байна. Гэхдээ түүний үр дүн нь өнгөрсөнд тодорхой хэмжээгээр юм илэрч гарах юм байна. He had just arrived home from work, so he was still wearing a shirt and tie. Тэр юм дөнгөж сайхан дуу юм ирчгээд байсан. Мэ ажласаа гэртээ. Тийм болохоор тэр юм одоо ингэ зангиатайгаа юм цамцтайгаа тэрийг өмссөн байж байна. Тэр байр байдал нь харагдаж байгаа гэсэн үг шүү дээ. For a general situation in the past. For a general situation in the past. Өнгөрсөн ерөнхий нэг юм situation буюу нөхцөл байдал. Нэг нөхцөл байдлыг харуулах нь өнгөрсөн цагт нэг нөхцөл байдлыг тод томруунаар харуулах нь. Тэр everything has seemed normal at first. Эхиндээ бүхий зүйл ингийн байсан санагдсан. The time expression used with the past perfect. За, цагийн зохицуулгын хувьд өнгөрөн төгсөх цаг байна. Before, өмнө, after, дараа, already, аль хэдийн, just, сайхан, for, дурш, since, хойш, till, until, хүртэл, when, үед, my the time, тэр цаг хугацаа гэхэд never, хизээч гэсэн өмнө дав юм хэрэглэгдэх юм байна. Okay, past perfect tense. We use the past perfect tense. За, past perfect tense гэдэг нь өнгөрсөн төгс мөртлөө юм үргэлжлэх цаг. Өнгөрсөн цаг тийм үү? Гэхдээ төгс үргэлжилж байгаа. We use the past perfect continuous. За, тэгвэл бид нэр өнгөрөн төгсөв. Өнгөрөн
төгс мөртлөө юу үргэлжлэх цаг байна. The put emphasis on the duration of an action which started which started and finished in the past. Before another action or state time in the past, usually with for and since. За ямар нэгэн үйл явдлын өрнөл нь тодорхой тавигдсан юм байна. Тэр маань юу юм? Өнгөрсөнд эхэлсэн байна, бас юу юм? Дуссан ч байж болно. Харин өмнө нь өөр нэгэн үйл явдал эсвэл юу юм? Тогтсон нэг цаг хугацаанд үйл явдал болох юм байна. Энэ маань хэвчлэн for буюу турш, since буюу хойш гэдэг үгнүүд нь хэрэглэгдэнэ. I had been waiting for an half an hour before the bus came. За автобус ирэхээс өмнө бид нар цаг хагасын туршид хүлээсээр байсан. Үргэлжлээд тийм үү? Автобус маань ирэхээс өмнө бид нар тэгж удаан хүлээсээр байсан гэдэг утга санаа гаргаж байгаа юм үрд юм. За for an action, за нэг үйл явдал. Which lasted for some time in the past, whose result was visual in the past. За нэг үйл явдал тэр мэн жоохон юу юм? Өнгөрсөн хожуу хоошлогдож болж байгаа. За тэрний үр дүн нь өнгөрсөнд тодорхой хэмжээг илэрч гарч байгаа. За харахад she had been swimming and her hair was still wet. Тэр сэлсэр байсан. And мөн яасан? Тэрний ус одоохотл юм. Нойтон байгаад байгаа. Note. За note гэдэг нь сануулга тийм үү? With the verbs live, work, teach and feel, we can use past perfect or the past perfect continuous with new different differences in the meaning. За сануулгын үед live амьдрах, work ажиллах тийм үү? Teach заах, feel мэдрэх. За энэ үнэттэй past perfect continuous хоёр маань хоёулаа юм хэрэглэгдсэн юм байна. Гэтэ утгын хувьд ялгаа байдаггүй юм байна. За he had taught or had been teaching at the school for more than 20 years. За тэр маань баруун энэ сургуульд 20-оос илүү жилийн турш юм. Ажилласаар байсан, ажиллажсан. Утгын хувьд ялгаа байхгүй гэж байна тийм. За okay next. The time expressions used with the past perfect continuous. За бид нар юу цагийн зохицуулгын хувьд past perfect буюу өнгөрөн өргөжлөх төгс цагтаа хамт хэрэглэгдэх хэллэг мэн for буюу турш, since буюу хойш, how long буюу хэр их хугацаагаар, before өмнө, until хүртэл гэдэг тухай өнөртөө хэрэглэгдэх юм байна. Okay, last one is used to. За used to гэдэг үг мөн байсан гэсэн үг те тэр зүйл тасман цогцсон байсан гэсэн утга таа мөн чих юм бол used to infinitive to refer to past habits or states. За used to-гийн араас infinitive буюу үл үгийн хэлбэр үл үгийн дан хэлбэр маань араас нь ордог бахан те. За энэ маань юу гэсэн чи өнгөрсөн цагийн зуршилсан зүйлийг тодорхойлдог юм байна. Тэрний тогтцсон нэг зүйлийг те. In such cases, used to can be replaced by the past simple with no change in meaning. За, яг ясын дээр юу гэсэн чинь used to маань утгын хувьд юм. Өнгөрсөн цагийн утгыг илэрхийлдэг байна. За, when I was younger, I used to go once on holiday every year. За, арай бага байхдаа бол би US руу жил бүр тий амралтаараа ингэж явдаг байсан. When I was younger, I went to US on holiday every year. За энэ үл юм жараа жаахан багта жил бүр юм US руу явдаг байсан. За сануулгын үед for an action that happened at a definite time in the past, we use this past simple, not used to. За үйл явдлын хувьд тодорхой өнгөрсөн цагийн тодорхой хугацаа өртсөн учраас бид нар энэ үйлбэр дээр бол юм энгийн өнгөрсөн цаг ашиглан хань used to бол биш шүү. Яагаад тийм every year гэж байгаа ч юм уу тийм. I went to was last month.
I went to was last month. 응급선 сард was 여사 гэж байгаа учраас went to. Харин дээд дээр болохоор юм. Every year when I was young гэж байгаа учраас юм. Used to гэдгийг хэрглээд I went to was hold every year гэдэг утгын хувьд ялгаа ахгүй хэрэглэгдэнэ гэж тайлбарлаж байгаа юм биш үү? За. Okay. Please look at the grammars and write or listen and do exercises. Okay? This one. You can see the keys. Okay. And check your answers. Right? And do your tasks, okay? Okay, good luck, my students. За бүтэн амжилт хүсье. Манайхаа түрмээс хараад тасалбар тавигаарай.